2007 оноос Бүхэл халуун тогооны ресторан нэгдсэнээс Зүүн Азид хөгжсөн хоолны соёлыг нэвтрүүлсэн. Нүдэлчдийн хэв шинжийг хадгалсан халуун тогоо Бүхэл хот халуун тогооны ресторан 9 дэх салбараа нээлээ. Халуун тогоо нь хүний биед нөлөөлөх шинэ тэжээл, ашиг тусаараа хамгийн эрүүл хоолын нэгээр тооцогддог. The Bull Hot Pot халуун тогооны ресторан нь гол нэрийн бүтээгдэхүүн болох ясны шөлийг хийхдээ үхрийн булууны ясыг 48 цагийн турш зөөлөн галаар буцалгадаг коллаген агууламж өндөртэй шөлийг гарган авдаг байна. Тийм, нөгөө хот pot гэдэг чинь ер нь Монголоос гаралтай Чингис хааны үеэс тий одоо дайчид нь малгайндаа ингээд шөлөө хийгээд уудаг байсан гэдэг утгаараа Монгол улсаас одоо Монголоос гаралтай гэж үздэг. Тэгэхээр тэр соёлыг бид нар одоо яг ингээд орчин үеийн хэм маягт оруулаад одоо монголчуудад хамгийн сайхан эрүүл хоолыг өгөөд үйлчилж байгаадаа маш их баяртай. Тэгээ онцлог нь гэвэл одоо манай зочид Зайсанд одоо салбар нээгээч гэж маш олон удаа биднээс хүсэж байсан. Тэгээ бид нар судалж байгаад одоо энэ Села төвийн гурван давхарт нээж гэн. Энэ бол мэдээж байршлын хувьд хамгийн сайн гэж бодож байна. А нөгөө талаар орчны хувьд бол бас зочид маань дандаа кабин өрөөнд суумаар байна гэдэг хүсэлтүүдийг хэлдэг. Тэгэхээр хамгийн олон кабин өрөөнтэй мэдээж хамгийн тохилог тав тухтай орчныг бүрдүүлж ажиллахыг зорилоо. Бүл ресторан нь долоон өөр төрлийн амт ашиг тустай шөлийг санал болгохын зэрэгцээ үндэсний аюулгүй байдал, эрүүл ахуйн стандартыг дээд зэрэгээр хангасан цоо шинэ бүтээгдэхүүнүүдээр өдөр бүр зочиддоо үйлчилж байна. Бүл болохоор энэ чинь нөгөө Монгол брэнд шүү дээ. Энэ чинь бол янз бүрийн хятад ч юм уу, солонгос ч юм уу, Японоос орж ирсэн брэнд биш. Харин монголчууд өөрсдөө энийг зохиогоод яг монгол хүний одоо идэж заншсан хоол хүнс болон одоо сүүлийн үеийн одоо яг Ази соёлын хоолны соёлыг бас ингэж хослуулаад ингэж авчирсан ийм хоолны газар л даа. Тэгээ миний хувьд бол 2007 оноос эхнэртэйгээ гэр бүлтэйгээ ингээд анх ороод ер нь шууд таалагдсан. Тэгээд яг тэр он жилээс хойш ингээд энэ олон жил энэ бүүлээр үйлчлэх үед ер нь хоёр юм бол маш анзаарагддаг. Нэгдүгээрт нь хоолны амт чанар бол хэзээ ч алдагдаагүй. Өдөр бүр эрүүл ахуйн шаардлага хангасан амт чанартай хүнсээр хоолоо хийдэг. За мөн гэр бүлээрээ ирж үйлчлүүлэхэд амт чанар, хаяг байршил, орчин нөхцөлийн хувьд хамгийн тохиромжтой юм а.